Тэгэхээр Монголын хөрөнгөний бирж дээр яг одоогор бүртгэлтэй 183 хувьцаат компани байгаа. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр 183 хувьцаат компани ойролцоогоор 10 гаруй хувь нь ногдол ашиг тараасан байна гэдгийг бол бид нар түүхийн статистикээс харах боломжтой байна. За тэгвэл энэ нийт дүн тараасан нийлбэр дүн маань бол 895 тэрбум төгрөгт хүрч байна. Тэгээ мэдээж энэ өндөр дүнд хүрэхэд бол сүүлийн жилүүдийн өсөлт бол нэлээд нөлөөтэй буюу дандаа жилд 110-150 тэрбум төгрөгийн хооронд ногдол ашиг тараадаг байх нь. За тэгэхээр 22 оны хооронд бол энэ дүн маань харьцангуй бага харагдаж байгаа нь юутай холбоотой вэ гэхээр 22 оны хагас жилийн санхүүгийн тайлангаас хагас жилээр ногдол ашиг тараасан компаниудын ногдол ашиг одоо бүртгэгдсэн байгаа гэсэн үг. Тэгэхээр одоо юу хүлээгдэж байна вэ гэхээр сүүлийн хагас жилд нь энэ оны ихээр хэдийг тараах вэ гэдг нь тодорхой болно. Тэгэхээр тэр дүн орж ирсний дараа энэ дүн маань бол өмнөх жилүүдийн дүн рүү бол нэлээд одоо дөхнө гэдэг ийм хүлээлттэй байгаа гэсэн үг. Тэгэхээр ямар ч үсэн жилд дунджаар энэ зах зээл дээр 88 тэрбум төгрөгийн ногдол ашиг өнгөрсөн жилүүдэд тараагдсан байна гэдгийг эндээс харж олж байна гэсэн үг. За, тэгвэл дараагийн слайд дээр юу харагдаж байна гэхээр яг энэ өндөр дүнгээр ногдол ашиг тараалтанд ор яг ямар компаниуд илүү ногдол ашиг хөрөнгө оруулагчдад тарааж байгаа юм бэ гэдгийг харж болно.